Дундгов аймаг Үлзит сум цагаан суврг. Дундгов аймгийн Үлзит сумын нутагт орших цагаан суврагад тавтай морилно. Эрт цагийн далайн ёроолын шавралг хурдас он цагийн эрхэнд нар салих байгалийн нөлөөгөөр эвдэрч эрэг ганг мөрөгцгийг үүсгэсэн. Цагаан суврагыг алсаас харахад цайран гэрэлтэх суврг мэт байдаг. Зүүн талаас харахад байшин сууц, хот балгас мэт харагдана. Баруун талаас тэгш тал учир харагдахгүй. Мөрөгцгийн өндөр нь 60 метр бөгөөд өргөшөө нийтдээ 400 метр үргэлжилдэг 90 химийн их зэрэгтэй. Та байгаль орчноо хайрлан тавтай сайхан аялаарай. Их дэлхийн минь ногоон байгаасай. Unitel Group.